Оо, өглөөний мэнд. За. Би харин сайхан амарцгаасан. Би харин та тэгээ яг болохоор нүрэ бодоо цэвэрлээд сууж исэн юм. Тэгээ сая би энэ өглөө өчигдөр орой нөгөө алуун яты чигшүүлэгч дээрээ түрхэж унтаад өглөө боссон нүүрсээ янзын сайхан сэргээд чиглээд бүр болбороо олчиж. Бараг нөгөө энэ хажуу тишээ ингээд гарч байгаа гэсэн илүү хэсэг чинь бараг зүгээр шууцсан ч юм уу. Бүр өөрийгөө хараад баясаад. За тэгээд сая би энд та хэдийгээ хүлээнгээр энэ Nature Republic брендийн манай хамтран ажилладаг ивент тэтгэгч байгууллагын hair blending-ийн тоникийг төрсөн. Тоник гэдэг энэ бол үрчлээний эсрэг програмтай дээрээс нь байгалийн гаралтай 5 төрлийн эмийн ургамал агуулсан. Дээрээс нь одоо ахиж яваа насны тэ эмэгтэйчүүд арьсан тохироод 20-оос дээш насныхан тохирох гэсэн ийм сайхан бүтээгдэхүүн байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн ид шидийг таны гоо сайханд Nature Republic.